tauhunsa jarrutaa. За энэ Эрдэнтийн уулын байжил хөлдөр байгуулагдсны 30 жилийн өдрөлсөн хүчит 128 бүхийн барилдааны 2 энд бон цэргийн гурц зарсан бэмбэжв дунд баймгийн Эрдэнэ талаас мэрэд ухаан имгийн ярсан алтан үеигт онолтаарсан. За гараа энэ ургуулсан барьсан сууж өмсөөд дунд баймгийн Эрдэнэ талаас мэрэд хур арц бүхийн дэвжэний ухаан имгийн ярсан алтан үеиг цэргийн арсан бэмбэжвар 2 давлаа. За алтан үеиг арсан 1932 оны улсын баяр наадмын төр өвөх төвэмгийн дэлгэр хаанс мэрэд Монгол улсын арсан молиг ургийн тэмээх батчир арсангийн зээхүү. Эрхэм хүндэт үзэгчтэй Монгол Үндэсний бүхний шилдэг уран барилдаануудыг үзэгч та бүхэндээ төвөрлөн өргөлөө.